Ой, ёстой гоё. Би тэр сайн шалгачлаа. Ёстой. Харахгүй бол дуу чи үний хоолойг шал өөр юм шүү бас. За энэ чинь нэг нутгийн хоолойг ярихыг нь сонсдгийм байжээ. Жингэш хоёрыг нэг амьдаар нь хардсан байжээ. Нахкийг өмнө дуулж байгааг л харсан. Одоо нэг ярихын нэг тулт чагны. Ярихтаа муу уучраас тэгээд нэг тийм ярьж марж харагдахгүй байгаад байгаа юм. Зүгээр. Яг орон дуулчих. Үгүй одоо тийм эхэлсэн байгаа юу? За бараг л эхэлтгээ л байна. Тойрог бэлэн гэвэл шууд эхэллээ. За тойрог бэлэн гэвэл тэгэл эхэллээ. За тэгээ тэгээ. Аа. За эхэлэх үү? За эхэллээ. За. Ханаа их мөндөд үзэгчтэй хосшийн аа за За сайн байцгаана уу үзэгчтэй хосшийн жор нэвтрүүлэг маань эхэлж байна. За тэгээд 7 хоног болгоны даваа гарах та бүхнийг бас нэг сайхан хостой уулзуулла. Тэдгээр хосынхоо жорыг та бүхэнтэй танилцуулдаг байгаа. За энэ удаа бид дуучин Накигийн одоо гэр бүлтэй та бүхнийг уулзуулхад бэлэн болоод байна. За мөн эдний гэр бүлийн жор жохом яг юу юм бэ гэдгийг одоо бүгдээрээ хамтдаа сонирхоход бас бэлэн болоод байна. За тэгээд яг энэ цаг мөчид Монгол Улсын нийслэл Улаанбаатар хотоос холбогдсон байна. За сайн байна уу? За тэгээд хосын жор маань өөрөө нэг хэдэн үнцэн асуулттай байгаа. А тэгээ яг хуу тэн дээр яг хуу бонус нэг 2-3 асуулт нэмэгдэх бах. Тэгээ тэн дээр чин сэтгэлээсээ хариулсан тохиолдол та хоёрыг одоо хосын жорыг болоо бид нар бас мэдэж авах юм одоо үндсэн дүрмтэй байгаа. За тэгээд үндсэн асуулт руу орохосоо өмнө за наагур чи сүүлийн үеийн сонин сайхан юу болж гин нэг сонин сайхан дуулчаад тэгээд үндсэн асуулт руугаа орё гэж бодож байна. Авар уусга бүгдээрээ нэг юм баярынхаа юм ерөө мод дээр тавьчихдаг шүү дээ. Тэгээ баяраас баярын хооронд тэгээл сайхан дуулаарч юм гадаа. Гоё дуулахан болж байна. За ашиглаж хөө. Утаа гайгүй болж гин. Оо за за. Би таарын сүүлийн үеийн сонин юм бол би одоо Наки шиг үсээ ургуулах гэж тэгээд төвчээр алдаа засуулсан шүү дээ. Юу нэг амжилт олоогүй. Миний үс чинь тийм уртгүй шүү дээ. Ястай амжилт олохгүй. За сахал бол бүр амжилт олохгүй мэй. Яа сай нашид нэг бичлэг хийх гээд явж байх та. Игчтэйгээ хацараа. Өнөөдөр хасан жавш чинь Наки арах гэж Наки гэж ингэж орилж байла. Би бас өөрөө. Ата миний сонсог дуртай дуучин маань орж байгаа байхгүй юу? Тэгэхээр одоо би өнөөдөр их хөвчлээ асууна. Аа за тийм. Аа за. За. За ингээд үнцэн асуултанд орё да тий. Аа. За манай хоёрыг Наки Накил гэдэг байгаа олчиг хүмүүс нацаг дөрш гэдэг нэрийг нь ол мэдж байгаа. Гэхдээ бас нэг нарийн сайн бас зарим зүйлийг мэдгүй байгаа учраас манай үзэгчдээ зориулаад өөрийгөө нэг гоё шал өөр өнцгөөс танилцуулаач ээ. Бас гэргийгээ танилцуулаач ээ. Намайг Нацаг Дорж гэдэг. Тэгээд тайзны нэр нь болохоор Наки. Тэгээд би болохоор Захуун аймгийн Тосон Цэнгэл гэдэг Монголын хамгийн хүртэн цэгт анх төрж исэн. Тэгээд хөдөө байдаг одоо юу гэх юм те одоо өвөө эмээ дээрээ хураг тугал хариулаад өсчихсэн тийг 90-ийн оны хүүхдүүдийн ажиллаа миний өөд өссөн. Тэгээд хотод яг 1-р ангид орж явахдаа анх хотод орж ирээд тэгээд гэр бүлэрээ хотын айл болж байсан. Тэгээд 10 жилийнхаа сургуулаас эхлээд хүүхдийн ордон гээд дугууланд дууны дугууланд явж эхэлсэн. Тэгээд тэрнээс хойшо ерөнхийдөө дуулаачийн яг энэ нэг дугууланд тэгээд дуулах гэдэг энэ одоо мэржилх юм уу энэ зүйлд маш их дуртай болсон л доо. 10 дахь ангид төгсөхдөө найз зөвхөн тоогоо их хайр
нэртэйгээ танилцчихсан. Өө за. Тэгээд тэр хамтдаа оюутан болоод яг хоо манай ихтер болохоор англи хэлний мэрэгжилтэй. Тэгээд би болохоор соёл урлагийн их сургууль, хөгжим бүжгийн коллеж гээд сургуулиудаар суралцаж явж байгаа. Тэгээд бас яг тэр үедээ бас бид хоёр гэрэлсэн. Тэгээд тэгээд бид хоёр одоо гурван хүүхэдтэй манай ихнэрийг өлий гэдэг. Тэгээд гурван сайхан охинтой нэг юм амбул тавуулаа юм гэр бүл байна. Өндөр үтгэн гэр бүл байна гэх. За өнөөдөр зөв таараас маш их жаар гарах байхаа тий. Аа тийм байна. Сайн шүү дээ. Одоо нийтдээ хэдэн жил хамт байгаа вэ? Бид 2011 онд хөрмөө хийсэн. Тэгээд одоо 8 жил болж байна. Тэгээд үерсэндээ нийтэл бараг 10 гарчих нь үү тий. 10 11 жил юм уу? Тийм биш үү тий. Тийм байна. За үлзий маань өөрийгөө бас жаахан дэлгэрэнгүй танилцуулъя. Та намайг үлзий гэдэг. Тэгээд 10 жилээ болохоор 50 үдэ сургуулийг төгсчээсэн. Тэгээд би унгаа уугуул Улаанбаатарын охоо. Тэгээд 50 үдэ сургуулийг төгсөөд за тэгээд их сургуулаа болохоор юунд Mongolian International University гээд MIU гээд олон сургууль. Тэрийг төгсчээсэн. Тэгээд л оюутан багтаа нөхөртөөгөө танилцаад үерхээ тойлоо суугаад тэгээд яг хүүхэд гаргаал гэж. Тэгээд хүүхэд гаргаал. Тэгээд үнсээ ажил тэгээд хүүхэд гаргасан. Тэгээд хүүхэд харсан гэрийн гээд сайн ээж болсон. Тий. Сайн ихнэр сайн ээж байхыг хичээгээл явж байгаа нэг сайхан Монгол бүсгүй байна өө. За. За одоо манай үзэгчд маань ерөөхдөө бол ингээ мэдээл авчих юм чи одоо үргэлжлүүлээд нөгөө үндсэн чухал юмнууд ярихад бол одоо ингээ маш гоё ойлгоод явчих нь шүү, тэ. За тэгээд бидний эхний асуулт болохоор хоёрын хамгийн анх танилцсан буюу хамгийн анх одоо биеиндээ дурлж зүрхэнд нь оч бадарсан тэр өдрийг одоо дурснаа. Тэр мөчийг дурснаа. Тэр мөчийг. Ахаа. Хизээ байсан бэ? Яаж би яваа танилцсаасан бэ? Тий. Би болохоор 9-р ангид байхдаа Universe Best Songs гэдэг тэмцээнд орж исэн. Тэгээд тухайн үедээ тэр бэлтгэл юуныхаа тэмцээнийхээ бэлтгэлийг бас нэг 25 дахь эмээ сангийн нэг цуглаанд ирээд хамтлагийнхаа хүмүүс хүүхдүүдтэй бэлтгэл хийдэг байсан. Тэгээд тухайн үед бас бид хоёр яг тэр үед тэр цуглаанд бас танилцчихсан. Тэгээд бас маш гоё дуулдаг нэг хч байсан. Одоо ихч гэж яах вэ? Тэгэж ихч дүүс болоо. Тэгээд Ана гэлээ. Би 9-р анги. Тэгээд манай эхнэр болохоор 2-р курс, 1-р курс, 1-р курс байсан. Тэгээд ихчээ гэл. Тэгээд өмнөр хайгуурнд ороод үзсэн шүү. Тэгээд яг хөө найзуудтайгаа нийлээд илүү их бид хоёр хоорондоо дотносон гэх юм уу. Тэгээд манай ихний найзууд, манай найзууд ингээд хамт бас кино мөн үзэл. Тэгээд 100 болохоор ер нь их зайсан гардаг. Тэгээд зайсангийн тэр нэг бид нар бүр нэг очиод нэг суудаг нэг объекттэй болцсон. Цаадлын уул руугаа хараад нэг юм харсан нэг тийм нөмөр хэсэгт нэг юм хитэн хасан одоо хатан тийм юмнууд байдаг. Тэгээд тэнд очиод бүгдээрээ ингээд юм яриад бараг айгүй олон цаг маг шөнө нь орой болтол ингээл юм яриад тэгээ суудаг байсан. Тэгээд битүүгээр анхны ер нь бол тэр гоё нандин голзуунууд бол тэр зайсангийн тэр нэг объектэнд баг хүний нэр бичсэн объект. Тэгээ яг юм хүмүүсийн нэр. Тэгээд амар гоё байдаг. Яг тэр нэг тийм тухайн үеийн л одоо бидрийн очиж болох тийм гоё тухай. Тэгээд гоё тийм газар. Хайтан танилцсан түүхтэйгээ бас инэттэй. Гэнэттэй ч гэжтэй. Тэгээ манай үнц надад нэг жоохон дүү. Тэгэл үлцэгчээ үлцэгчээ гэл тэгэл хэл би энэ ч болохоор яа ста хөөхөн дуулдаг аа. Их хөөхөн бацаанаа. Наа найзуудтайгаа нөгөө цаашлуулаад. Тэгэл ста хөөхөн штэ гэл тэгэхээр манай үнц өнгөрөл тэг чи бүжгэл чадах уу гэвэл тэгэхээр би чадна штэ гэж аяа. Бүжгэлж үзгэл чааруулсан. Тэр бүр нь бүр айгүй хөөрхөө. Яг тийм нэг нөгөө эвдрэгөө нэг байгаагаараа байдсан штэ тий. Манай хүч эвдрэгөө би ч тэгэл нэг бас нэг жоохон хөөрч тэгэл хоёулаа нэг айгүй хөөрхөнд танилцчихсэн түүгээд юм а. Тэгэл би биэндээ
болов тэгэл дурлаад харц шидэлцээл за мессеж чий гэл яг мессеж үтсэж эхлээл. Тэгэл яг тэгэд байж байгаад би нэг 50-ын руу явцсан. Яг дөнгөж хоёлаа нөгөө яг нэг оч мандалцал эхлээл удаагүй байтал би 50-аа яваад гүцсэн баггүй юу. Тэгэд тэндээс хоёлаа болохоор тухайн үед чи нөгөө мессенжер фейсбુક энтер байхгүй. Хай та байгаа. Тэгээд нөгөө яг юм мэйлийн мессенжерээр нь ингэж өдөр болгон бичдэг. Тэгэл би тэнд болохоор юулээ шүнн ажилчаал үүрээр орж ирээл ингээд мэйлээ шалангуут манаа өдөр нь бичсэн байдаг. Тэгэл хоёлаа бичтэл тэгэл нэг өдөр бичихгүй болонгуут яана яац юм болоо гэвэл амар санаа зовоод яага над руу бичихгүй байгаа юм болоо гэвэл тэгэл 7 хоногт нэг ингэж би нэг харч нэг ярьдаг. Тэгэл тэр бас яг битгаэрийг илүү яг тий ойртой төгчнээ хол дөнгөж танилцаад удаагүйсэн гэсэн хол хэлсэн гэсэн айгу ойртойсон тий. Тэгэл яг мессенжер. Яг мессенжер. Тэгэл ингэж ирээл хоёла уурхиж эхлээл нэг сараас тий тэгэл явж байгаа. Тэгэл юм юм болсон да. Би нэг дурсахаараа ч юм уу тэгээд дурсахаараа ч явах бай зүгээр ингээ хоёр тал нэг нэг ажил мэргэжлээр явсан байх ч юм уу тийм ингээл бивэнийг нэг сандаг штэ нэг тийм санах хугацаанд тийм дурсамжууд дүтнэ харагдаад ингээл нэг хайр хүрээлээд гэжтэй тиймэрхүү гоё мөчүүдээс авалцвал яг тос тостой хоёр магадгүй дурсамж чи өөр ээж магадгүй би одоо юу гэхийн одоо нэг хоёр удаа үлзий каг одоо гэртээ үлдээгээд хөөхтүүдийн үлдээгээд Япон руу тэгээд Герман руу бас явах тийм ата тохиол гарч исэн ажиллаж явж исэн. Тэгээд аль хэлсэн чинь 7 хоног 10 хоног тэгээд яваад за ер нь бол марашнаас нь ахуулаад тэгэл за яач юм за яач юм гэх тээ. Жохон юу болоо тээ. Яг хөө тэр нь юу юм гэхээр нөгөө шууд явсных нь дараанаас эхлээл онгоцсон суугаад ер нь тэгэл нисмэрч байгаас ахуулаад одоо юу гэдэг нөгөөд маань яаж байгаа бол одоо тээ. Тэгэл нөгөө хүүхд маань бас санаж байгаа болоо гэл ерөнхийдөө тиймэрхүү одоо одоо сэтгэл гэгэлцэх тиймэрхүү мэдрэмжүүд илүү их төрж эхэлдэг. Тэгээд ялангуяа яг ямар нэгэн байдлаар одоо юу гэдэг нь те ажилтай байжгаад хүмүүстэй байжгаад ярихгүй байх тохиолдолд бол нилээн бас нэг хүлээцэн те. Тэгээд яагаад орж ирэхгүй байгаа нэ тэр хэл нэг тиймэрхүү юм зөндөө гардаг л та. Тэгээд аль болох одоо юу гэдэг нэг юм би жишээлбэл одоо ажилтаа явж байгаа учраас надад бол нэг тийм бас юу байхгүй багч юм аа тий надад нэг тийм завгүй тэгээд ажил амжуулаад ингээд явж байгаа болохоор тэгээд гэртээ үлдчихэж байгаа манай өөний хувьд бол ингээд арга л цаг хугацаа цаг болгонд л ингээд ярих юм үгүй гэж ингээд зүйл их ажиглаг тэгээд ялангуяа гэрлэгөө харихаас өмнөх за нэг 2-3 хоногийн дотор бол бүрстэй байхгүй ялангаа алдсан шүү дээ бүрстэй тэг янз бүрийн санаад тийм болоод тэгэл ах яг тэр санах мөчөд яг үлцгийг яг ямар дурсамж орж ирдэг байсан санаа ямар царай наа зөвхөн царай ч юм уу тэрийг л асуугаад байл яг юу нь бодлоо тэг яг царай гэхээс илүү битээ нөгөө нэг юу яадаг хамгийн эхлээл ингээд суухтаа л битээр ингээд хүүхдтэй болж эхэлсэн. Тэгэл хүүхдтэй ингээд яах вэ их үү гэж одоо юу гэдэг юм битээрийн амьдралын олон одоо юм одоо асуудлуудын дунд хүүхдүүд маань битээрт алсар их юм одоо зааж сургасан гэх юм уу тийм. Тэгээд ерөнхийдөө бол би ингээд хүүхдүүд маань яаж юм тэгээд ер нь бол тэгээд ингээд хүүхд маань бас намайг ингээд санд юм яад ингээд айгүйх ойлж муулаад тэгээд ингээд тэгээд идэх байхгүй. Тийм учраас хүүхдээ ингээд бас илүү харж ярьж мээр тэ. Тэгээд үлзикаг аль болох ингээд тайван байгаасаа тэ. Намайг ингээд санахаараа их тайван биш болчт юм шиг үлээ. Тэгээд тайван байгаараа гэл тэгэл энд байгаа тухайн үед газраа явж байгаа бүх юмнууд ингээд харуулангууд тэр нөгөө нэг гой санагдахаасаа илүү бүр жоохон одоо тий бухимдал нь хөдлөгч юм тий ингээд хоёр дахь хурдан үрээд ирээ наад чи яах вэ мушуугүй ирээ аа охин төрөл удаагүй байсан тэгээд бид хоёр ч ойр ойрхон ингээд хоёр дахь гурав дахь хүүхдээ ингээд үлгэж авсан болохоор ер нь бол ихтэй юм хол гадаадд явхад бас их асуудалтай тэгээд хүүхдээ санах тэгэл эхнэрийг эвлзэгийг санах энэ бол зүйл бол айгу тийм хүндрэлтэй байдж шээ бас. За.
За одоо үлцгээ. Одоо үлцгээ. Багс арахаараа. За одоо яг юунд орж ирэх вэ? Тайзан дээр дуулдгын лав орж ирэхгүй байх л да тийм ингээ дуулах юм. Хайр тийм ингээ. Аа дуулах болсон тий. Аа за. Гэнэ санахаараа тэгэл юу яадаг шүү. Хамгийн сандгал л юм биш үү юу юм бол тий. Тий би ер нь хамгийн их сандгал хөөхтүүдээсээ илүү өөрөөс нь илүү би их сандгал. Гэхдээ яг тэр нөгөө энэ хүн яваад манай хүн чи яваад завгүй тэгэл тэнд ингээл бүжгнаал юм хийж байгаа учраас нэг цаг хугацаа хэр хурд явж байгааг анзаарахгүй шүү дээ. Би чин тэгэл нөгөө хүүхдүүдтэйгээ үлдчихэж байгаа болохоор цаг хугацаа чинь удаа явах юм. Нэг бол өглөө олоод тэгэл хурдан орой олоосаа өдөр хоног ингээл тоолоо суудчих. Хурдан ирээсээ хурдан ирээсээ гэл. Тэгээ манай хүний яг нөгөө нэг талаараа айгүй тийм нөгөө тусламж надад айгүй хэрэг болдог. Нөгөө мэдээж хүн нөгөө хамт байж байгаа хайртай хүнийг сандалгүй л яах вэ тий. Тэгэл яах вэ? Самтараа нөгөө юу бодогддөг вэ гэхээр яг л нөгөө өмнөх 8-9 жилийн өмнөх хөөрхөн ингээл хоёр талаас уулзаад болцдог байсан үе. Тэгэл энэ тийм цугаал нэг сүртэй их ажилтай юм шиг тий гэрээсээ гараад хоёлаа гангалц гоёол тэгэл нэг өргөөд кино үздэг ч юм уу тий. Яг тэр мөр нэг хөөрхөн түүхүүд бодогддөг байхгүй яг ингээл арай хүүхдүүдэд онцолчаад ингээл тэгээ нэг видео кол хийчихэл дараа нэгээл унтахаас өн бодод өвччих. Тиймэрхүү юм бодогдтээ. Энэ нэг гоё дурсамжууд бодсон шүү дээ. Тэгэл хүүхдүүд байгаа учраас тэгээ тусламж нь айгүй хэрэг болол тэгэл яасан би өдөр хоног явдаг урд ирээ. Ирээж гээд. Гэтэ айгүй араас нь урд ирээрээ энэ гэж шаргуулталтай тэгээ дүмөө тээ. Тэн тээ. Яг энэ асуултыг ингээд олон асуудаас асуухаар яг ингээд тойртой яг адилханаар ингээд нөө анх болцсожсэн анх бибинтэйгээ тий кино үзчихсэн ч гэдэм үү тэр дурсамжуудаа айгүй их хвчлээ ярьдаг байхгүй юу. Тэгэхээр яг энэ чэнэс би яг юу гэж хосуудтаа бас хэлэх гээд байгаа вэ гэхээр дөнгөж шинхэн байгаа хосууд таа өхөн бас тий дөнгөж хайртай үнтэйгээ учирсан бол одоо ингээд 11 жилийн дараа 8 жилийн дараа ингээд эргээд дурсахад тэр гоё дурсамжуудыг бүр гоёор хизээж мартагдахааргүйгээр бүтээгээрээ битээ тэр гоё нандаа агшнуудаа зүгээр л юу ч хийгээгүй юу ч болоогүй юм шиг өнгөрөөгөрөө л гэж хэлэх гээд байна. Явж явж хамгийн дурсамжтай мөч нь. Тэг хамгийн сэтгэлд үлдсэн мөч. Одоо жишээ нь дэлгөөнийг би санахаар яг бас л яг айлах ингээд анх танилцчихсэн, анх хоолнд үржсэн тэр аймиг бодогддог байхгүй. Ааха. Тэг чи тэгээд нөгөө суугаал хүүхдтэй болчингууд ч жаа хуй яг нөгөө ойлцнаа байсан уу аяг сандаг. Тэг нөгөө гацгүй. Тэг ялангуяа ингээд бит хоёр шиг ингээд ойрхон ойрхон хүүхдүүдтэй болцсон хүмүүс бол гарна болцсон гэсэн юм чи ингээд шууд 5-6 жилээр ингээд байхгүй болчихж байгаа байхгүй юу. Тэг яг нөгөө хүүхд хардаг хүнтэй ч юм уу те аав ээжтэй харуулад ингээд яг нэг гертэн ингээд хараад байдаг хүнтэй болон хүн ингээд нөгөө болцоод явхад гайгүй асуудалгүй л хаал та. Тэг бит хоёр юу болохоор яг л нөгөө цэвэр одоо аав ээж минь хаяар тусалдаг ч гэсэн цэвэрэр нь би өөрөө хүүхдээ араал манаа ажиллая гэхэл яг тэгж байдаг болохоор тийм зэрэг айгүй ховор. Тэгээ яг л одоо хоёр хэлж байгаа шиг өмнөх нөгөө гоё гоё дурсамжтай айгүй их санддаг байхгүй юу. Оо хөдөлгөөл айгүй гоё болсон ч отон годомжоор алхдаг байж лээ хоёлаа. Тэгээ тэгдэг байж лээ гэхэл айгүй хэрд тий. Тэр Одоо Наке нэг Үлзикаг нэг авч алхах цаг нь болсон юм шиг байна шүү. Одоо гарын шүү энийг. Хайр яг зөв талаас нь ярьчлаа. Ер нь юу гэж ярих гэдэг нь ихэр би яагаад ингэж юу гэдэг те энэ ч тийш ингэж яваа хухтаа ганцаараа яваал тэгээл Үлзика ингэж үлддэг байх. Битэйшд ер нь битэйрийн нөгөө нэг одоо бусад хосуудаас магадгүй ингэж арай өөр одоо тэр амьдралын одоо түүхээр ингээд явж байгаа нөх юм бол битээр ингээд анханасаа л битээрийн амьдрал дээр ингээд хүүхэд ирсэн, хүүхдүүд ирсэн. Тэгээ битээрийн амьдрал дээр ингээд би жишээлбэл юу гэх юм те өөрийгөө одоо 28 ч юм уу 30 хүртчихэж аа болно гэж боддог байсан хүн. Тэг 21 наснда аа болчоор тэр одоо тэр зүйл одоо үеийн одоо сэтгэл зүй ч юм уу те одоо юу гэх юм зүгээр нэг залуу хүү байсан бол ингээд аа болцсон тийм тэгээд аа хүний статус дээр очих гэдэг тэр нэг сэтгэл зүйн шилжилт бүх зүйл ингээд надад асар их тийм өөр тийм зүйлүүдийг өгсөн л лөө тэгээд маш их чаленж тийм юу гэдэг тэрийг бол би одоо өөрийнхөө тэр юугаар одоо үгээр илэрхийлж чаддгүй байхгүй юу тэгтээ өөрийн амьдралд бол өнгөрсөн 8 жилийн ингээд харахад 6 жил нь жишээлбэл баг гэрээсээ гараагүй тэгтээ би ингээд
ямар нэгэн байдлаар утга учиргүй амьдрсан гэж би хэлэхгүй. Хамгийн утга учиртай амьдрал байсан. Аа нөгөө талаас нь бол одоо яг дөнгөж хүүхдүүдтэй ингэж хардаг хүнтэй болгож болгоод тэгээ манай охтууд манай охтууд чинь одоо баг нь хоёр өрчлөө. Тэгээ цэцэрлэгт явдаг болчлоо. Тэгээд технологийн хөгжиж үнэхээр одоо үнэхээр бүтээч гэсэн амар их ач тусаа өгж байгаа нь юу гэхээр ийш тийш явахд хүүхдүүдтэйгээ ингэж видео кол хийгээд ингээд ярихад яг хажууд нь байгаа юм шиг мэдрэмж хүүхдүүдтэй өгдөө одоо тэднэрт өгдөө юм шиг байгаа. Тэгээд ер нь бол хажууд юм шиг тайван ингээд байж чаддаг болсон. Тэгээд өнгөрсөн жилээс одоо хамтдаа яг Америк явж ирсэн, Сингапур явсан. Ингээд битээр юм жинхэнэ хосын жаар одоо яг өнгөрсөн жилээс дөнгөж ирэх юм гэсэн үг. Хүүхдүүд одоо жаахан томроод ирсэн тийм. Одоо анханасаа нөгөө дүүнрээ хардаг болоод эхэлсэн учраас тийм. Тэгээд одоо битэрийн хувьд амар солон байгаа зөөр байгаа зү, тийм бусд нь бусд хүмүүсийн хосын жаар бол ингээд одоо юу гэх юм ингээд арай өөр үү гэж битэр яг бэрх хот ингээд одоо яг ингээд чинь шин одоо хосын жаар тийм нэгдүгээр жаард дуусаад хоёрлуг орсон тийм байх юм. За та хоёрын маань бибинийхээ одоо хамгийн хайрын хүрэгдэг зүйл нь юм болоо? Одоо идэрхт нь байдг юм уу, гаргадаг зан ааш нь байд юм уу тий? Одоо ер нь л ингээл энэ хүний би энэнд нь л болоод ингээл амар хайртай гэж одоо хэлэх зүйл байгаа юу? Аа минийх болохоор би хамгийн анх юу гэхийн бит хоёр ингээд уулзсан байхдаа анзаарсан зүйл гэвэл одоо манай хүний одоо зан ааш нь жишээлбэл ингээд тухайн ихээр ингээд уулз ихчдүү байжгаад ингээд уулзахад баг надаас дүү юм шиг тийм одоо нэг юм тэн цайлган тийм одоо зүйл ажиглагдад идэх гэсэн бохгүй. Тэгээд яагаад ингэж те би ингээд өөрийнхөө нэг юм үеийн ч юм эсвэл ингээд арай нэг юм тийм дүүв ч юм уу тиймэрхүү юм шиг тэгээд санагдаад идэх гэсэн. Тэгээд тэр яагаад ч юм тэр нэг одоо тийм гин цайлган тийм даруухан зан чанар нь бол одоо ч миний зүрх сэтгэл баймар тийм одоо үн цэнэ тэгээд тэр гоё одоо халуун дулаан тэр гоё зүйлээ ингээд надад байнг мэдрүүлсээр байдаг. Тэгээ тэр нь бол миний одоо хамгийн чухал зүйл нөх юм хайрлаг зүйл нь. Тийм. Манай хүний хувьд болохоор яг нөгөө яг байгаагаараа байдаг байхгүй юу? Одоо зарим хүмүүс ингээлтэй нэг хүн хараад нэг өөр болоод нэг хүн хараад нэг өөр болоод тийм нэг тийм хүмүүс байдвал яг манай хүний яг та өмнөч байсан одоо хүртэл байгаа яг тэр нэг таалагддаг зам нь болохоор яг байгаагаараа байдаг. Тэгээ айгүй өөр хөн юм хөвчлөлтэй. Тэгэл ингээд нөгөө заримдаа гид гид сони сони үйлдэл гаргаад тэгэл хоёулаа тэрэндээ бүр татж байнаа л энийгэл ч юм уу те. Яг тэр нэг байгаагаараа нэг тийм хөвчлөлтэй нэг тийм гоё замнаад айгүй таалагддаг гэсэн багхай. Тэгээ айгүй нөгөө тэрэнд нь айгүй татагддаг байсан юм шиг үлээ. Тэгээд одоо хүртэл тэрнээ л тацаар байгаа хөөхөн. Тэгээд нөгөө юу хамгийн анх ингээд хараад ингээд уулздаг болоод явж ахт нөгөө юу яд үс. Айгүй хөөхөн инээдэг. Тэгээд тэр нь айгүй их надад таалагддаг. Тэгээд айгүй гоё хөлтэй. Аа за. Ингээд нөгөө. За клипэн дээрээс хөлийг харъя. Дэв дэшгүй. Харсан шүү дээ харин нөгөө Бионси багт хөлийг харсан. Дэв дэшгүй. Бионси дээр хөлийг. Тэр чинь Бионсигийн хөл ахгүй юу? Жинхэнэ ориг нахгийн хөлийг харсан шүү дээ. Тэгээд одоо яа богдлоо цаарт үсээ клип хийхтэй үлж байгаа байхгүй. Тэгээд нөгөө хөл нь айгүй нөгөө гоё дэв дэшгүй. Эрэгтэй хүн бижиж Тэгвэл хүлэн ингээд нийлүүлэн байдаг тийм тэгшгүй болчихдаг байхгүй юу? Тэгэл би ингээд урдаас нь хараад хойноос нь хараад хөөх ямар хөөрхөн хөлтэй ингээд айгүй хардаг байсан. Тэгэл айгүй хөөрхөн инээдэг. Тэгэ тэдэр нь хамгийн их шаа. Тэд ихтнээс нь гэвэл тийм хөл одоо инээд оруул моруул юм уу? Тэдэр нь айгүй таашигддаг байсан. Бэсиг ин одоо ч гэсэн байга. Одоо бэсиг хэр би одоо май болцсон болов уу? Байхгүй багш. Мм. Багш шинээрээ байгаа байгаа. Яагаад би тэр энэ асуултыг асуудаг вэ гэхээр бас нэг хосууд маань бас хаая биби эндэ те за өдр болгонгүй маа гэхэд ядаж хаая биби эндэ чамаг нөгөө нэг хайрлах болсон шалтгаанаа чамаг би ийм учраас чамд би анх дурлж исэн чамаг би хайрлтгийг гэдгээ бас нэг би биэндээ нэг хэлж байгаасай гэдэг үндсэн дээрээс энэ асуултыг асууж байгаа тийм. Тий. За. Тэгсэн чинь ер нь бол тэгдэм байнаа. Ер нь бодож исэн чинь тэгдэм байна. Тэгээ би хаяа зүрх нэртэй тийм.
хизээч хөөрөхгүй хайраар чамаага хайрлаж байгаа шүү. За тийм одоо ингээд ийм удаан хугацаанд хамт байгаад 3 цагаа хөвгтэй аав ээж болоод ингээд явж байгаа хугацаанд мэдээж бэрхшээлтэй асуудалтай зүйлүүд бол байсан баг. За тийм хосуудын харилцаа болгоно дандаа ингээд нөгөө нэг инээд таас шаргалтай өнгөрдгөө завсарт нь хүнд хэцүү сорилтууд байдаг. Тэр сорилтыг хамтдаа туулж яж ийм харилцаа улам сайхан болдог, бат бэх болдог гэж ойлгоод байгаа. Тэгэхээр мэдээж нөгөө хүнд хэцүү үед чинь хамгийн муу хаашаа бие биендээ гаргана тий. Одоо нөгөө хамгийн хайртай хүнд хамгийн муу хаашаа гаргана гэж хүмүүс яриад байдаг тий. Тэрэн шиг бас ингээд бие биентэйгээ ингээд үйл ажиллагаа цугуй гардаг байх. Тэгэхээр энэ үеүүдэд яаж хэрхэн энийгээ даван туулдаг вэ? Тэгээд энэ талаараа хүсэл бас дэлгэрэнгүй хариулгаа юм тий. Залуучуудад жишээ бол жишээ болгож байгаа. Ингээд ингэсэн чинь ингээд гээд хамгийн гол нь яаж бие биенийг ойлголцдог вэ тий? Тэр юу асуудлыг яаж даван гардаг вэ хосоор? Ер нь бол ингэж боддог шүү дээ. Маргалддаггүй, тэгээ асуудал гардаггүй, гэр бүлгээс нэгч байхгүй. Тэгч нэг ингэ сайхан юм харагдаад байгаа юм шиг боловч цаагаараа мэдээж айл гэр бүл олон л асуудал байгаа шүү дээ. Жижиг юмас тэгээ жижиг өвчүүхэн жижиг юмнаас л заримдаа маргаан үүсдэг тийм. Өтгөр юм гэсэн тийм их зөндөө байсан. Тэгээд яг нөгөө хуу хөний онцлог бас айгүй чухал юм шиг байгаа маань энэ дээр. А жишээ нь одоо миний хувьд би айгүй тийм тайван байхгүй юу. Юу ч болж ирсэн аа гэл ингээл байждаг. Тэгээ юу гэхээр одоо манай хуу ингээл ямар нэг юм дургуулхаар ингээл тийм маргалдах зүйл гарах гал ингээл эхлэнгуут нь бичмэг болчихдог байхгүй юу. Чимэг болоод хүлээжтэй би хэрвээ одоо хоёр хүн зэрэг хоороос ингээд зэрэгцээд ингээд асаад унавал тэнцээс амар юм болно шүү дээ. Ингээд зэрэгцээд асаад би ч тийм чи ч тийм гэл тэгээл нөгөө би бинийгээ тий гомдоогийн хүч гэсэн нөгөө хэлэх хэлэхгүй амнаас нь гараад яг тийх учраас би ингээд чимэг болоод тэгээ манай хүн жоохон нэг ингэж жагаал тэгээл би чимэг болчихмод одоо хинтэйгээ ярих юм тий тэнгүүд ингээд намжаад дараа нь юу гэхээр тайшвсныхаа дараа ярьдаг байхгүй юу. Одоо тайвшраад ингээд манай үуч одоо жоохон бухимдж байгаа л ингээд ажиллаа юмтай гэж гараа явчихын гол тэгээд би ч гэсэн байж байгаа. Тэгээд хойлоо орой ирэнгүүт ингээд очихдгаа олдог. Тайвширсан үедээ ингээд ярангуут аюусаа ойлголцсон. Яг ингээд асцсан уурлцсан шүү дээ. Чи тэгээ үздэ. Үгүй би ингээд үздэ гэл тэгэхээр нөгөө уус идэх нөгөө сайн үр дүнд хүргэдэггүй юм шиг надад санагддаг байхгүй юу. Тэгээд тийм болохоор битгаар яг нөгөө айл айл тайвширсныхаа дараа за яг юм юм дээр одоо тэ ингэсэн учраас чиний тэр чин надад ингээд таалагдахгүй тий чи намайг тэгж хэлсэн тэгэд тэрэнд чинь байг уух гомдсон ч юм уу тий тэг яг ийм нэг тий хоёрын хооронд ингээд хоёлынгийн тий сайхан харилцааг бүснүүлэх нэг жижигхэн асуудал дээрс тий ийм юм гараад ингээд хоёул би бинийгээ ерөөсө шаардлахгүй байна гэд ингээд ярилцаад ойлголцчих нь илүү надад амар санагддаг байхгүй юу. Гэхдээ тэгээд нөгөө нэг санаандгүй хэлсэн ч гэсэн ялангуяа эмгтэй хүмүүс ингээмэр гомддтой юм шиг надад санагдсан байхгүй юу тий тэгэл санаанд бааст чи гэж хэлчихдэг дараа нөгөөх нь ингээд насан туршдаа ч юм уу те ингээд нөгөө илүү сайхийн хэл төлгөө хэлсэн шүү дээ нөгөө хайртай хүндээ илүү их гомддог те яг нөгөө хамт байж хатдаг хүндээ маш ихэр гомддог учраас яг тэгж гомдох хүнд бол бас айгүй тийм хүлээцтэй төвчээртэй бас айгүй байх хэрэгтэй болов уу. Миний бодлоор би заахаа битүүрийн хувьд бол би чинь маш их тийм emotional хүн гэх юм уу те. Юманд их тийм одоо маш тийм түргэн ханддаг. Тэгээд амархан баярладаг, амархан бас уурлах бохимдох тохиолдж гарна. Тэгээд альва зүйл дээр жишээлбэл миний хүсдэг те, миний одоо баримтлагдаг одоо ийм байхаасаа гэж хүсдгээс эсрэг болоод эхлэхээр илүү их тийм ингээд бухимдж эхэлдэг. Тэгээд бухимдал маань бол ер нь бол ингээд хоёр янзаар байдаг. Ер нь бол эхлээд ингээд дотроо ингээд хураадаг тий. Тэгээд ингээд цуглуулдаг гэдэг ч юм уу. Ягаад ч юм ингээд байад байдаг. Тэгээд зарим нь болохоор ер нь бол шууд ингээд газар дээр хэлэхгүй бол болохгүй ч юм уу. Тиймэрхүү зүйл байдаг л та. Тэгээд үнэхээр яг тийм асуудал дондор бол яг аль болох ингээд цаадлын одоо тий сөрөг үр дагавар байдаг юм уу? Үр дагавар байдаг юм уу? Тэрийг нь илүү хаалгын хичээдэг. Шинэ битэр ийм нэг талаасаар одоо муулцж байна. Энэ нь өөрөө одоо юу гэнтэй ингээд муулцж байгаа нь ойлгомжтойж байгаа нэг хэлбэр юм уу? Эсвэл зүгээр л би биенийхээ муу үзэх гэж байгаа юм уу, тийм ээ? Юу гэнтэй? Маргалдах юм асуудал чинь өөрөө бас нэг өөр олон талтай. Би заримдаа бол би үнэхээр чи яагаад намайг ойлгохгүй байгаа юм бэ гэдэг талаасаа бол маргалдах нь заримдаа битэр ойлгомжтой нэг хэлбэр гэж би ойлгодог.
дараа нь битүү энэний хадлаар маргалж байгаа учраас ямар ч нэг ойлголцохгүй дайм гэсэн нэг тийм хэлбэрлэлтэй. А нөгөө талаас нь хэвэл нэг юм шалахгүй юм дээр сайн хэлсэн дээ ингээд нэг юм жоохон юм уу хайсан ч юм уу би минийхаа нэг жоохон нэг ялахгүй юмыг нь хараад тэгээд нэг юм шүүх гээд байгаа тиймэрхүү зүйлдэгэр зүйлийг бол тухайн үед нь яхав те чи намайг битгий ер нь бол ингэж харж байгаа гэдэг ч юм уу тиймэрхүү байдлаар ер нь шийдэх гэж оролддог. Тэгээ яах вэ? Одоо маш олон ийм хэрүүл маргаан ч юм уу ийм асуудал дундуур гарлаа гэхэд бит хоёр тэрийгээ аваад хүнжилтэ ороод унтахаас аль болох хол байдаг гэх юм уу? Аль олох унтахаас өмнө одоо дээр орон дотроо хоёр тийшээ хараад хэвчээсэн ч гэсэн яаж хийж байгаа л нэг нийлээд нэг юм яриад тий ойлголцоо тэгээд нэг болоод унтах нь хамгийн чухал гэж боддог юм да. Тэгээд одоо нөгөө яг маргалдаал их тэгээд идэм үү бит хоёр. Тий. Нэг нь асуулт нөгөөх нь чимэг болчихсоор чинь тэгээд маргаа өгөхгүй чимэг болчихсоор. Тэгээд дараа нь айдсаад тэгээд би ч гэсэн ер нь манай юунаас болоод уурлчваа гэл нөгөө бодох хэрэгтэй юм шиг санагдал тэг боддог байхгүй. Тэгээ манай дээр батрыг юунаас болоод ингээд ийм гарчваа гэж хоёулаа жоохон тайвширч нэг хоёр тал бодож байгаа л за миний буруу байсан байна уучлаарай. За тийм байх тэгсэн байна гэл тэг заримдаа би ч бууж өгөхгүй скүлээ тэгээд уггүй чиний буруу байсан. Тэг байгаад өөрийнх нь буруу болгочих чинь дуусгах гал заримдаа гэдэг нэг гүрийч гэл тэгээд за замлахгүй юм аа би ч гэсэн буруутай тий. Ялуу асуудал нэг талаасаа байна гэж байхгүй тэгэл миний ч юм байгаа чиний ч юм байгаа тэгэл уучлаарай уучлаарай гэл асуудал юмнуудыг бол нэг тэг шийддэг тааш. Тэгээ хамгийн гол нь бас энэ дээр бас тоорийнхоо ярьсан юм бол үнэхээр бас гоё хосуудад маань жор уулаа очиж байна. А тэг энэ дээр бас жоохон нэмээд хэлчихэд бас амьдрал зөв хосуудтай хэлэхэд амьдрал их богинох нь шүү. Цаг хамт байх цаг хугацаа их богинох нь шүү. Тэр цаг хугацаа тээ хоорондоо муудалцсан нэг жоохон асуудлыг айгүй урт болгож өнгөрөөсөн дээрүү энэ богинохан амьдрал аз шаргалтайгаар амьдсаар хамтдаа амьдсаар байгаа дуусгүй гэдэг бол тэр хоёр хосын сонголт. Тэгэхээр жоохон үл ойлгоцсоч гэсэн бушуухан тэрийг зүгээр цаг алдахгүй газ шийдэл тэгэл аз шаргалтайгаар амьдралаа цааш нүргэжлүүлсэн дээр шүү гэж бас нэмэж бас хэлмээр санагдаж байна. Би бас нэг юм нэмжил яа. Яг ачлиш. Заасан. Тэгээд зөв үлцэн гэлээ. Аа, нөгөө оо, за Мария хчихсэн юм байна. Яа, санджагаад яачих. Би тэг санджагаар ярьсан. Бид олгон дээр амар. Харин тийм. Харин тийм. Яг зүг гэлээ. Шууд толгоноос гараа. Би ингэч нэг удаа бодчихжээ. Нэг удаа ингээл тгшээтэй модалцчаал бодчихсон байхгүй юу? Тэгэж би энэ хүнтэй жаад ингээл за би 80 90 хүртэл наслаа гэж одоо ингээд үлдсэн насаа тооцоод тэрний одоо хідэн цагт нь унтдаг байга унтдаг цагаа тооцоо хасаа. Тэгээ за мэдээж ингээл ажил хийх юм л өдрийн 8 цаг гэл ажлынхаа цагийг хасаал ажилдаа ирж очих цагмаа гэл ингээд хасаар байл нөгөө нэг төвшөөдөө өнгөрөх хугацаа ингээд багасаад байгаа байхгүй. Тэгээд ингээд багасаар хаад ингээд за одоо ингээл өөртөө хувь хүндээ зарцуулах цаг тгийг цаг ингээд цаг гэдсэн чинь яа ингээд гэр бүлийнхаа хүнтэй хамт өнгөрөх цаг чинь яг үндэл айгүй богинохан байдгийн бэ нэлээ. Тэгээ тэр хугацаанд хэрэлдээд ч юм уу ингээл хоёр тал биенийхээ одоо нөө гуйхыг нь хүлээдэг ч юм уу те. Анх бол ингээл амар хүлээж хүлээдэг байсан бол одоо бол хүлээх ямар шаардлагагүй. Тэгээд юу ч айгүй богинохан хугацаа байдсан байлээ шүү гэж хацалаач та хэлэх гээд. Аа тэгээд нөгөө бас өнгөрсөндөө айгүй их зурлаж амьд хэрэггүй юм шиг үлээ. Ягаад тэр хосын харилцаанд одоо нөгөө өмнө нь гомдоосон ч юм уу те өмнөх юм ин хэрэ өнгөсөнтэйгээ би зурлаад тэрийгэ чирээл яваад тахаар би эзэж урагшааныг шаталхаж чадахгүй те яг тэрдээ бүх зүйлдээ тэр юу надлахын штэ те яг тэрнтэй ажиллахын хосын харилцаа одоо гэр бүлийн тэгээд ир те эрэгтэй эмэгтэй бит хоёрын хооронд ч гэсэн хэрэ өнгөсөнд өнгөрсөн юм зарим нь ингээд зугаал яваад идэж те тэр үе тамаа тгээ хэлсэн нэг амар гомдооцсон тэрийгэ ингээд зугаал яваад байвал энэ хүнийг ингээд харах болгонд нөгөөт нь бодогдвол дургуй үр л тий. Сайн талыг бодох гэсэн чинь сайн юм нэрээсээ гарч ирж байна. Харагдаж өгөхгүй юм бодогдвол тий. Тэгээд тэгэхээр ерөөсөө нөгөө өнгөрснийг нь уучлаад тий уучлах гэдэг чинь ингээд за тий би чамайг өөртөө уучлалаа болий. Энэ хүний төлөө биш би өөрийнхөө төлөө уучлах хэрэгтэй байхгүй юу тий. Ягаад тэр би ингээд аягүй олон юм эндээ аваарчул ингээд аягүй хэцүү байгаа байхгүй надаа. Ингээд аваалаа л дахиад нэмэгдээл өө ин намайг тгээ илчлээ ингээд гомдоочлоо гэж нэмээл байвал нэмээл энэ тэрний орн тэ өнгөснийг нь уучлаад уучлах гэдэг чинь бүр мартна тэ. Тэгэж одоо эргэж хэрүүл маргаан хүсэл тэрийг сүхэж дэрв дэвэр гэхгүй
төгс хүн гэж байхгүй шүү дээ, тий. Тэгин ч төгс биш учраас алдаа гарна. Хоёр өөр тий амьдралтай байсан хүмүүс чинь нийлэнгүүт алдаа дутагдaltaй хоёр өөр амьдралын тий лайфстайл гарч ирнэ. Тэгэхээр чинь угаасаа жижиг сажиг юм байх учраас тий хүлээцтэй. Тэгэл тий яг богинохон энэ амьдралтай хэд ер нь хэдхэн хоног хэдхэн цаг хилээд цөөхөн л амьдрсан байлээ шүү дээ. Тий сүгэн байх нь. Хамаг хилээгээ унтахт нь өнгөрөөч. Тэгэл тус тусынхаа ажилдаа яваад өнгөрөөч тий. Тэгээд хүүхдтэй болонгууд хоорондоо гарах цаг бүр багтаал ингээл ярих юм нь холдоод ирэх тий тий. За за. Өнөөдрийг болтол бас магадгүй би энэсээ зарим нэг зүйл дээр уушлах гож амжаагүй байсан бол манай нэвтрүүлэг дээр одоо үлгэр жишээ болоод асуудын манай өмнө бас би энэсээ гох жижиг гэлтгүү зүйлээс уушлах гож болно шүү. Яг гоо тийм ээ тийм. Ер нь бол би аль болох одоо өөрийгөө одоо ингээд сэтгэл зүйн хөдөлгөөг контролдохыг хичээдэг. Яагаад гэвэл би амархан одоо ингээд түрүү хэлсэн тий. Тэгээ надад бол тэр хэрэгцээ нарцар их байгаа байх. Ер нь бол уурчлалт гоох гэх юм уу. Тэгээд баярлаж баярлаа гэж хэлэх тэр хэрэгцээ. Тийм учраас би бол хамгийн их одоо илүү ихээр бас хэлхийг хичээдэг. Тэгээд сүүлийн үед ч гэсэн их одоо хэрэгжүүлж байгаа. Тэгээд ер нь бол хүүхдүүдтэй тэгээд энэ ойр зуурийнхаа энэ амьдралдаа амар хариуцлагатай байх. Одоо би жишээлбэл ингээд тийм гэрийн эзэн гэдэг утгаараа миний одоо нөгөө нэг юм одоо бодолд асар их одоо юм өөр одоо бүхий л одоо тэр юмнуудаа ингэж тээж авч явах тэгээд тийм зүйл байдаг. Тийм учраас тийм олонны дундуур гэр бүлийнхаа одоо хүүхдүүдтэй хандаа би олон одоо тийм одоо гаднах асуудлыг гэртээ авчирч одоо тий зарим үед нь хаалганыхаа гадаа үлдэх ёстой байдал авч орж ирээд тэрийг одоо тий ингээл халдах ч юм уу эсвэл тийм зүйлүүд зөндөө гарч байлаа. Тэгээд би тэрийг үнэхээр маш их одоо анзаарч мэдтгий. Тэгээд тэрийг ясхын тулд би хамтдаа хоёулаа одоо энэ зүйл дээр ингээд одоо ууршилмаар байна. Тэгээд чи хайртай туслаач гэж би хэмэр гойдаг. Тэгээд уучлалч гойдаг. Тэгээд хайрыгаа одоо ингээд илүү их ингээд юм powerful хүчрэхэд болохын тулд ингээд асар их янз янзын тийм орлогууд ч гэсэн хийж үздэг. Тэгээд аль аль талаас нь тэгээд яагаад тэгэхээр би бол нөө ийм байхгүй. Манай хэл өөрөө тийм маш их одоо тийм сэтгэлийн одоо тийм хаттай төвчтэй юм байхгүй. Тэгээд би болохоо тийм төвчтэй биш болохоор тэр тусламж надад амар хэрэгтэй болдог. Тэгэхээр би ихнийгээ ингээ заримдаа ингээ гондоотсон ч юм уу, заримдаа би тэр магадсан үед тэр павер ингээ тодорхойгоо хугацаагаар ингээ тасардаг байхгүй. Тэгэхээр би тэр хүчээ ингээ хавд бол бид тэр маш их одоо тийм одоо бид тэр ингээ амар тийм нарийн нандин юм харилцаа дунд байж ич ингээ амар сайн болцдог. Тийм учраас одоо аль болох бүх зүйлүүдээ тийм одоо бүгдийн нээ нуугүй хуваалцаж тэгээ чадахгүй байгаа юм аа, чадж байгаа юм аа, тэгээд бас урамшуул байгаа юм аа, бүх юм аа бас мэдлэгийг хичээдэг. Тэгээд юу гэх юм зүгээр нэг тайр одоо хэлээрэй гэж байгаа хэрхээсээ илүү би зүгээр нөгөө сэтгэл хөдлөж байгаа учраас би нэг одоо хэлчмээр байна. За. Хайртай шүү би чамгүйгээр би юу ч хийж чадахгүй, би нэг ч алхам би урамшуулж чадахгүй. Тэгээд би цаашлаад би бүх хил амьдралынхаа хүн хөтлөө би чинийхээ яг энэ тэр өгч байгаа тэр павер, тэр гоё нандин сэтгэл, тэр бүх зүйлээс чинь би бүх одоо өөрийнхөө хүсэл мөрөөдлөө би хас жаргал бүх зүйлээгээ би чамтай хамт дуулмаар байна шүү. За. Орын яр гоё ярина. Заримдаа зөв шүлэглээл явчих шүү дээ. Тэгээ шүлэг нь дооны үгээр ярьсаа. Заримдаа ярьж байгаа дуулалт хэрэг. За би болохоор хайртай хамгийн эхлээд баярласан талхсан айгуу хэлмээр байна. Ягаад гэхээр тэг гэр бүлээ тэ за бас залуу хүн тэгээд хажуугаар нь тэ өөрийн уран бүтээл бүх зүйлээ ингэж хийж явах тэ шиг цах хугацаа шаарддаг зүйл шүү дээ тий. Нэг дуу яг хийх клип гэл маш олон зүйлсүүдийн хадуунд үргэлжнэ завгүй тий байсан гэсэн гэр бүлийн хамтлоо миний төлөө тий хүүхдүүдийн хамтлоо яа зэрэг зав цаг зав гаргахыг маш хичээдэг.
Тэгээд яг байгаа зүйл дээр нөөс сэтгэл хандаггүй. Одоо жишээ нь те сайн нөхөр байхын төлөө маш их хэрэгцээдэг юм айгүй их судалдаг те би яавал тэг одоо би зав би нэ энэ зүйл болохгүй байна. Тэрийгээ би одоо өшөө яаж те би яаж өшөө илүү сайн болохгүй би үнэхээр ч чадахгүй байна гэл те өөрийгөө улам илүү ихээр хичээдэг тэр замд нь би маш их баярлагдав. Тэгээ бас яг сайн байхын төлөө хичээдэг тэр маш их баярлагдав. Тэгээс үди зэрэгтэй бид дөрөв те дөрөв хүүхэн дөрөв охиныг ингэж те авч явж байгаа ингээ хайрдаг маш их баярлагдав. Тэгээ бас хайраараа маш их бахархдаг. Би нэг тэр болгоо ингээд нөгөө баярлаа яа чи ээ мундаг шүү дээ тэр тийм шүү гэж би хэлдэггүй байхгүй юу. Яа чи ингээд нэг заримдаа яг миний тэр үгийг аюу хүлээдэг байх л та. Хилжээ л та. Үзэгөө. Үзэгөө хилжээ л та. Тэг. Тэг. Нөгөө би нэг тэр бол хүлээдэг байдаггүй. Тэгээд нөгөө яг тий одоо болохоор тэгээд яг энэ завшааныг ашиглаад хард маш их баярлж явдаг. Тэг маш их бахархдаг. Тэгж л хэлмээр энэ. Тэгээд бид өөртөө бид өрийгөө маш ихээр хайрладаг. Тэгээд тэндээ сайхан чанзан чанар тэгээ хувиршгүй тэр хайраараа намайг хайрладагт нь тэгээ мөхс намайг хайрладагт нь маш их баяртай. Дөрөв ихтэй хайрладаг гэсэн чи юу илээ гээл бодлоо ш нэр ямар гоё юм бэ тий. Гурван ах тэгээ ханигаа гэдэг ингээ дөрөв юм илээ авч явж байгаа. Тэгээ айгуу сонио хамгийн эхлээд нөгөө эхний хүүхэд гараал ирэхээр хөөх ингээл бибинээс өөр хүн хайрлана гэхээр сонин санагдал. Тэгэл хоёр дахь нь гисэн ингээл оосон чи ямар сонин юм бэ нэг хүүхэд. Тэгээ дахиад хоёр хүүхэд хайрлаж чадах болов уу гэж сонин санагдал. Нөгөө хайр нь хоогдал явчихна гэхээр сонин санагдал. Тэгэл дараа гурав дахь гисэн чи хөөх нэг гурав хайрлаж чадах болов уу гэж би аюух тог тэгж боддог байсан. Тэгэл тэр чинь эхлээл нэг ганцхан эмэгтэйг хайрладаг байсан бол нэмэгцээр байгаа нөгөөтийн сүлдрүү дөрөв эмэгтэй болцсон. Тэгээд тэр их агуу хайрыг зүрхэндээ тээж явж байгаа хайртай маш их баярлалтай да. За за. За ямар гоё юм те. Тэгэлд ястай гоё юм бэ. Бүр бүр цэник авчлаа тооёос. Манай хасын жаар дарж байгаа бүх асуудаас одоо манай үзэгчд бол маш их одоо хүссэн. За бид нар ингээд хайрынхаа тухай, хасын тухай ингээд харилцааны тухай маш гоё юмнууд сонслоо, суралцж гин, ойлгож гин. Одоо ерөөсө яригддгүй нэг сэдв бол ерөөс санхүүгийн асуудал гэдэг. Тэг гэр бүлийн санхүүгийн тал дээр гэр бүл ер нь ямар дүрм журм барайл те ямар ингээд төлөвлөгөөтэй байвал ер нь зүгээр юм болоо. Санхүүгийн талаар одоо боловсрал алгадаг сургууль алга гэр бүлийн. Тэгээд бас гэр бүлээс ирдэг тийм хүмүүжил юм бас маш бага байна. Тэгээд тийм учраас хосуудаас ингээд одоо бусдад урам жишээ болж байгаа энэ дээр хосуудаас санхүүгийн тал дээр гэр бүлдээ ямар одоо бодлого баримтлагдав вэ? Тэрнийг нь сонсомоор байна гэсэн. Тэгэхээр танаа гэр бүлийн хувьд тий. Бүр нарийн имийг бол яах юм сонсоод яах юм тий. Ерөнхийдөө ийм гоё одоо нөө байрдаг зарчмуудаа л ирч. Тэгэл. 7-8 жил ханилсан хосууд байна. Гэр бүлийн хувьд бас санхүүгийн асуудал гэх юм бол ер нь бол тийм нэг яагаадах юм байхгүй зүр нэг юм энгийн гэх юм уу ойлгомжтой. Яагаад гэвэл манай эхнэр яалтчгүй одоо хүүхдүүдтэйгээс цаг гаргадаг учраас бүхэн цагийн ажил хийдэггүй. Тэгээд би болохоор ажил хийдэг. Тэгээд гэр бүлийнхаа санхүүг бол одоохондоо би өөрөө ингээ харилцаад явдаг. Тэгээд яг тэгт тусам ерөнхийдөө яг над дээр яг ачаалал ирэхээс илүү яг юу гэдэг нь ачааллыг илүү дааж сурдаг гэх юм уу тийм. Тэгээд яг мэдээж гэр бүлийнхаа бүх одоо асуудлыг хариуцна гэхэд бас амаргүй шүү дээ. Ер нь бол Монголд байдаг олон одоо манай залуучууд бол бүгд мэднэ. Ер нь бол асуудал айхгүй их байдаг. Яагаад гэвэл бүгдээрээ л байр орон сууцны одоо зээл авдаг тийм. Тэгээд зарим шаардлагатай бол одоо машина зээл авдаг. Тэгээд цалин одоо авж байгаа цалин яг нийгмийнхаа тэр хэрэгцээнд одо хүрдэггүй гэдэг ч юм ийм зүйлүүд бол бас ойлгомжтой бүгд л байгаа. Тэгээд миний хувьд бол юу гэх юм миний одоо олж авсан охин ч гэсэн авиас чадвар боломж нөхцөлийг ашиглаад айл болгох тийм гэрийнхээ олон санхүүгийн хэрэгцээг бас анх хэрэгжүүлдэг тийм азулж бид хоёр нэг гэрт орсноос хойш бид хоёр
хаосон хамаагүй байна. Бас хоёр идээгүй байна. Энэ бол яг хаа битэрийн хувьд бол их хэзээч чамлаггүй өөр өөрийнхөө энэ байгаа нөхцөл боломжийг үргэлж те ингээл сайхан ингээд битэр болжийн хоёлаа сайхан л биштэй юу гэдэг тийм. Баян цатгалан амьдрахын төлөө битэр нэг амьддаггүй. Бас тийм амар одоо тийм залхуу тэгээд залхуу хойр байснаас болж юучгүй байхаас ч илүү тийм хол байхыг хичээдэг. Аль болох л тийм байгаа боломж илүү ашиглаад тэгээд гэр бүлээ бас тодорхой хэмжээний яг бүх хэрэгцээгээд ингээд айлуулах ингээд хангаал тэгээд хүүхдүүдтэйг илүү их гоё зарим үед нэг жоохон бас нэг багахан юм зүйл дутуу байх нь ч гэсэн илүү их амттай санагддаг штеп. Тийм өнөөдрийн энэ сарын тэр төлбөрүүдийн энэ нь жоохон дутчлаа шүү тий хойло дараачийн сарынхаа эмнээсээ яан шүү гэдэг тиймэрхүү юмуд нь бас илүү их одоо юу гэх юм те концептаа бодох дээрэс нь бас тий ингээд жоохон ч гэсэн юм аа хойлоо ингээд хуваалцаад ингээд энэ шеэрлдэг энэ зүйл нь битээрт үргэлж тийм сэтгэл хангалуун байсаар л хэлсэн. Тааштай ч гэсэн тийм л байх бахал гэж бодож байна. За одоо энийг би асуудгийн энэ асуултыг. За энэ ямар асуулт вэ гэхээр орж байгаа хос болгон маань болохоор би биндэг амлалт өгдөг юм сайхан мөч байдаг байгаа. Тэр өнөөдөр наки хайртай хандаа яг энэ цаг мөчөд юуг амлах вэ? Үлзий бас хайртай хандаа юуг амлах вэ? Тэ? Заавал том амлалт байх албагүй. Өөрийнхөө л бодож байгаа насан туршдаа би одоо тэ энэ амлалтандаа хүрч чаднаа л гэсэн тэр амлалтыг өгөөч ээ гэж хүсэх байна. Аа миний амлалт бол насан туршдаа би эхнэрийгээ би одоо орхиж чадахгүй гэх юм уу тэ? Би эхнэрээсээ би хагацж чадахгүй. Би хагацахгүй гэх юм уу тэ? Хизээч холдохгүй өөрөөс нь өөрийг нь орхиж явахгүй гэсэн үг. Тэгээд энэ зүйлийг би өөртөө би бас маш их одоо хавьчлагтайгаар хэлсэн. Тэгээд эхнэртэй ч гэсэн амлсан. Тэгээд би бол энэ бол миний одоо үнцэн гэх юм уу тий. Одоо гэр бүлийнхээ амьдралд хамгийн чухал байлгахын хүстэй зүйл. Аа нөгөө талаас нь гэвэл үнэхээр яг тий эхнэрийнхээ би одоо тий та бас одоо эх хүний хувьд ч гэсэн эх нөхрийн хувьд их нэрийгээ би нэг гой сайхан тий гойж тэгээд үргэлж нэг юм одоо өөртөө нэг жоохон юм ингээд сэтгэл хангалуун биш байдлыг нь баян засаж явна гэж би бас хэлмээр байна амлмаар байна тий жоохон ч гэсэн сэтгэл дундуур зүйл гарддаг байх л та одоо жишээлбэл эмэгтэй хүний сэтгэл дундуур байдаг олон шалтгаан бас байдаг байх янз янзын зүйлээс ингээл зөвхөн гэр бүлийнхээ үнээс биш ч гэсэн тий хуу хүнийхээ үднээс янз янзын зүйл байдаг байх. Гэтэ би яг тэр болгоныг нь нөлөөх тий одоо хэрвээ дутуу зүйл гарч байгаа бол тэрийг нь аль болох бас ингээд дүүргээд туслаад дэмжиж явнаа гэж би бас амлах. За миний хувьд болохоор сайхан хайртай ханийгаа тээ одоо хөл бүтхүүрийг хагацаад л тээ хизээ тэгээд явах нь үү тээ биш юм яах вэ одоо би тоо байд үзэж штэ тээ тэр болтол одоо өхрийгөө бас тээ өөрөөс нь илүүгээр хөмсгөө хайраараа хайрланаа л гэж амлалмаар байна яг нөгөө хайр тээ миний хувьд болохоор яг хайр гэдэг зүйл чинь өөрөө нэг асар их нэг утга учиртай үнцэнтэй хайр дотор маш олон зүйл байгаа шүү дээ тийм ягаад хайр дотор чинь төвчээр байгаа тийм тэгэхээр би яг тийм ямар зарцсан гаргаж ирсэн яаж ирсэн би чамайг төвчнэ гэж амлаж гин би чамайг хайрланаа гэж амлаж гин тийм тэгээ бусад одоо ирээдүйд болох тэр юучлахыг бид нар мэдэхгүй шүү дээ тийм яг тэр жаргалтай үе зовлонтой бүх зүйлд чинь хажууд нь байна гэж амлаж байна. За баярлалаа. За. Юу сайд яах юм бэ? Яаж юм бол тэндээ. Үнцэг яг ярьж хат нүр энийх гээд өөрөө айн байдлаа шүү дээ. Өөрөөс чинь нэг давуу гэлгсэн. Өөрөөс чинь илүү гэдгсэн чинь миний өөр өөр ихгүй инээд үү.
Имэгтэй хүнээс ирчүүд бид чи энэс илүү ямар амлалтыг хүсэх вдэ тийм биз дээ тий. Тийм маш даацтай яаж шүү дээ. Арайра өсөлттэй байгаа юм уу яагаад? Яа чамаа хариулнаа гэж. Би манай хүүхдүүд илүү ахгүй дэлхийгээс том хайртай гэж. Чи надад хайртай юм уу гэж. Дэлхийгээс том хайртай гэж нэгэн тэлгүй нөгөөтг нь чи хэрэг хайртай юм гэж тэгэхээр барин сарнаас доо тэрнээс нь илүү болчих ба дэлхийгээс өөр ойлголт мэдхгүй тэгээд барин тэрний дэлхийгээс том гэж тэр шиг л барин чамаас илүү хайрлнаа л гэм. За тэгээд энэ бичлэг маань ингээд онлайн бит хоёрын одоо энэ хуудсуудаар ингээд үр хадгалагдсан үлдэн тэгээд магадгүй а үр үр хадгалагдсан үлдэн а тэгээд магадгүй 10 жилийн дараа 20 жилийн дараа ч юм уу та нар ингээ гэр бүлэрээ ингээ бөөнөлөө үзэж магадгүй а эсвэл хүүхдүүд нь одоо охтууд нь том болоо үзэж магадгүй тэг юм бол та хоёр одоо яг байгаа охтуудаа яг юу гэж хэлэх вэ юу гэж захих вэ тэ охтуудаа зориулаад нэг сайхан үг хэлээч аав ээ чинь тэр нь ийм гоё байсан шүү Ийм би энийг өрсөлдөж хайрлаж байсан шүү гэдэг юм шүү хараа би энийг хайрладаг байсан шүү Тэ. За яг. Аа би яг нэг зүйлээ хэлчихээ. Тэгээд тэрний болохоо би нэг удаа би Монгол Улсын аяж хүчтэй ариун агчтай нэг дуу хамтд нэг дуу уран бүтээл хийх боломж гарсан. Тэгээд ариун агч болохоор надад захиалгатай би эмгтээчүүддээ би эхнэрүүддээ бүсгүүчүүддээ би уран зэрэг өгсөн тийм дуу хэмээр байна гэж надад анх хэлчихсэн, захиалжсэн. Гэхдээ би болохоор эмгтээ үн гэхээрээ илүү эмэгтэйчүүдэд ирээдүйд ингээд урт настай хизээч хамаагүй сонсдог дуу гэхээр миний охтууд харагдаад эхэлсэн байхгүй юу. Хизээ нэгэн цагт миний охтууд том болоод бас бүсгүй юм болно, эмэгтэй хүн болно, айл ихнэр болно. Тэр үед нь янз янзын зүйл тохиолдно тийм. Тийм тэр үед нь би юу ч хэлэх вэ гэдэг талаас нь бодож эхэлсэн. Тэгээд би тэр дууны нэр нь Cosmic гэдэг дуу л да. Тэгээд гэхдээ Cosmic гэдэг тэр нэрнээсээ илүү тэр дууны үгний утга агуулга аян одоо би одоо яг тэр зүйлд нь илүү их одоо өөрийнхөө хэлмээр байгаа зүйлээ шингээсэн гэх юм уу. Тэрний юу вэ гэхээр одоо юу гэдэг нь ундарч яваарэ гэж байгаа байхгүй юу тий. Эмэгтэй хүн өөрөө одоо юу гэдэг нь тий усны их ундраг гэдэгтэй адилхан олон зүйлийг өөрөөсөө ингэж гаргаж идэг тий. Тэг өөрийгөө хүн төрүүлж ийн тэр асар олон тэр сайхан сэтгэл тэр бүх зүйлүүдийг өөрөөсөө гаргаж ийн тэрнтэй адилхан ундарч яваарэ халтарсан үедээ за үүнхээр халтарч болно алдаж болно тэ урд зүгээ битгий алдаарэ. Аа. Тэ чиний төлөө тэ юу цэлмэг тэнгэр гэрэлтдэг, үүрд гэрэлтдэг тэ. Тэгээд хүрх алсад одоо тэ гэрэлтэх тэр ирээдүй чинь үргэлж чиний төлөө байна гэсэн тийм хөөхтэй. Тэгээд гүүр нь одоо гүүрэн дээр нь илүү их миний одоо дэж гол мессеж гэсэн. Тэгвэл тэрний үгэл олон замын дунд төрөвч олон замын дунд төрөвч үнэн гэдэг гэрлийг даах гэж байгаа байхгүй юу тийм. Тэгээ үнэн гэдэг чинь өөрөө хүний амьдралын гол жанжин шугам гэх юм уу тийм. Чиг шугам хүн үннээр явах юм бол маш сайхан амьдралыг амттай амьдралыг туулна гэсэн утгатай. Тэгээд үнэн гэдэг гэрлийг даах. Тэгээд олон өнгөнүүд чиний нүдийг гэрэлжлэвч жинхэнэ өнгөө битгий мартаарэ гэсэн тиймхүү өнгө үхтээ дуулда. Ямар гоё юм бэ тий. Тэгээд үгийн квизас өгсөн. Тэгээд аим би зөхөж исэн. Тэгээд энэ дуундаа би маш хайртай. Ягаад гэвэл маш олон эмгтэй чүүд мэн энэ дууг бас сонсож урам авсаа гэж хүсдэг. Тэгээд бас миний гурван охин ирээдүйд том болоод аавынхаа зөвхөн энэ дууг сонсооч гэсэн бас аав маань ийм дуу ийм мессежийг биднэрт хэлэх гээд исэн байх гэдгийг бас ойлгох баха гэж би бас бодсон. Ямар гоё юм бэ. Тэнт бас эмгтээчүүддээ зориулахаасаа илүүтэйгээр аав хүн охтоодтой зориулж хийсэн тэр захиасын үгнүүд яваад байна шүү дээ тий. Ямар гоё юм бэ. За одоо тэгээд өнөөдрийн маань энэ сайхан осын жарыг үзсэн одоо ингээд зөндөө олон залуучууд ингээд шимтэн сонссон бах бас бидэртээ амд инээлдэл сонсох бах тий. Тэгэхээр тэдгээр залуучуудад бас ингээд одоо ийм сайхан юм зүйлээд яаж гисэн чи одоо төгсгэлтэн сайхан зөвлөгөө одоо чи ястаа нөгөө жанжи шугамгийн зааж өг зөвлөгөө чиглүүлэгч тэр нөгөө зөвлөдгийг зөвлөөчээ. Би болохоор ийм зүйл бодож байна. Ер нь бол яг хүн өөрийнхөө гэр бүлдээ өөрийнхөө амьдралдаа аль болох өдөр тутмын амьдралдаа хэрэгжүүлдэг зөвлөн гэвэл
сайн л зүйл хиймээс одоо сайхан сэтгэлээрээ одоо юмнд хандаасаа аж хийж байгаа ажилдаа тэгээд бусдад харилцах харилцаандаа эерэг зөв хандлагыг үргэлж одоо би байлгадаг байгаас сайн л гэж би хүсдэг. Тэгээд ямар нэгэн амир гүн гүнзгий философик юм би нэг амир яах хугаа хас гадна зүгээр л би эерэг зөв хандлагыг л амьдралдаа тий одоо ямар нэгэн хуурамч мэхлэг ч юм уу ямар нэгэн нууж хаах юмгүйгээр зүгээр л байгаа бүхнийг сайхан бол сайхан тэгээд бас жоохон сэтгэл өнөр байгаа зүйлээ ч гэсэн ингээд хуваалцаад тэгээд гэр бие биендээгээ ингээд тийм бүх зүйлээгээ ингээд нуудаггүй ярилцдаг хамт бүх зүйлээ хуваалцдаг тийм байгаасаа гэж хүсдэг. Тэгээд тийм байгаа байдал нь ч гэсэн намайг миний гэр бүлд битүүрийн харилцаанд битүүрийн амьдралд асар их үр нөлөөгөө өгдөг. Амжилтын олон олон тийм зүйлүүдөө дундуур ч гэсэн битүүр яг би биетэйгээ ярилцсан, энэ ойлголцсон. Тэгээд би биедээ ингэж одоо тий ингээд юм нууж хаагаагүй бүх зүйлээ ингэж хэлж илчилж ингэж одоо юу гэдэг тий зөв байлгаснараа л илүү их амьдралаа илүү их одоо урт хугацааны туршид авч явах байхаа гэж би бас үүдэ бодож байна. Тийм бол тэгхүү бол бүх зүйлүүдийг одоо тий манай хосууд би биенээсээ одоо юу гэдэг биений хайрынхаа хажууд ярих юм байна ярихгүй юм байна гэж бас хүмүүс боддог хүмүүс бас байдаг юм шиг үлээ. Тийм байхгүй шүү дээ. Бүх зүйлээ л ярилцсан, сайхан юм, муухай юм бүх юм ярина. Тэгээд тэрнийхээ зөв гаргалгаануудыг хоёулаа хамт бодож байгаад олно. Тэгээд ялангуяа эхнэрийнхээ үгийг би илүү их сонсдог болсон. Эхнэрээ байнга сонсч байгаараа ирчүүдээ. Зөв. Ямар ч том шийдвэрийн өмнө эхнэрээ байнга сонсоорой. Тэгээд яагаад гэвэл намайг би зүгээр нэг нөгөө хэлэхэд би одоо эхнэрээсээ одоо тий одоо ингээд жоохон хэлэхгүйгээр өөрөө шийдвэр гаргасан өөрийнхөө дураараа байсан тэр зүйлээс бол маш олон цөрг уур даавар эсвэл алдсан тий өрөнд орсон ч юм уу тиймэрхүү зүйлүүд бол илүү их гардаг байсан. Тэгээд ялангуяа сүүлийн үед би эхнэртэйгээ олон зүйлүүдийг зөвлөж эхэлснээс хойш зүгээр л маш их юм өөрчлөгдсөн. Амар их юм өөрчлөгдсөн. Тийм учраас би эх хүний хувьд төхөр хүний хувьд би эхнэрээсээ тэглээгээд би тийм ингээл нэг хүмүүсийн хэлдэг шиг базуулна мазуулна гэдэг шиг тийм байдаггүй доошо орно гэсэн юм байдаггүй. Харин ч маш их хүчрэг болдог. Маш их одоо хүчийг авдаг гэх юм. Тийм байгаасаа гэж ялангуяа би зүгээр өөрийнхөө үеийн тэгээд бас дүүнэртээ эр нөхрүүдэд бас хэлмээр санагдаг. Би бол наадхантай чи 100% санал нэг байна наки. Ханиудаа сонсож явах хэрэгтэй шүү. Тий, тэгэхгүй бол тэр тусмаа хамгийн том шийдвэр дээр хантайгаа ярилцаж, ханийн шийдвэрийг сонсох хэрэгтэй шүү. Ирчүүдээ. Би бас накид яг адилхан байдаг. Тэгээд энэ дээр нөгөө нэмэт хэлэхээр одоо жишээ нь эхнэрийнхээ шийдвэрийг дагана хоёлаа ярилцсан гэж байгаа шүү дээ. Тэг одоо тэгх тусам одоо жишээ нь ингэж байгаа байхгүй юу? Манай хүн хараа одоо нэг юм болоод байна. Яах вэ гэх надад санаа маш их санагдна. Ямар ч юм хэвчтэй. Намайг аюулгүй хүндэлж штэ. Намайг хайрлаж гин. Би хүндэлж гин гэд тэр мэдрэмж надад төрж байгаа учраас би зөрүүлээд энэ хүнийг би хайрлаа штэ тий. Зөрүүлээд энэ хүнийг би бүр илүү хүндэлнэ. Доош ороод байгаа юм биш байхгүй юу да. Энэ хүн чинь намайг хүндлээд ингээд тий хараа юу ингээд ийм болоод байна. Яах вэ? Одоо яг энэ дээр ингээд тийм болоод байна гэд тэгэхэд асуунгут би маш их баярлал ингээл би аягүй тийм үнцэнтэй хэрэгтэй хүн гэж тий юм шиг санагдаж штэ. Тэгэл энэ хүнийг тий ханижлагыг бүр илүү ихээр хүндэлнэ, хайрлна тий. А тэгээ би битгаар нэг тийм одоо мундагтай 20 30 жил 50 60 жил ханилцсан хүмүүсээ хажууд тий 9 10 жил бол нэг инүүхэнтэлтэй аягүй баг баг хугацаалтаа. А гэхдээ яг бит хоёрыг суугаад энэ олон тий 7 8 9 жил өнгөрөхөд тий амьдрал юм юм л болсон тий баяртай өнөхтэй маш зөөл болсон. Яг энэ бүх зүйлээс ингээд ер нь харахад бол би бинийг байгаа юм хүлээж авах гэдэг чинь айгүй зөв зүйл юм байна гэдэг л айгүй саалгасан. Яг тэ төгс хүн гэж байхгүй. Би энэ хүнээс одоо жишээ байгаагаас нь илүү юм нэхэд шаардаад хэрэв энэ хүн тэр зүйлийг гэж гаргаж тухай би тэрэндээ нэрвдээл уурлаад ингээд тусмал нөгөө гэр бүлийн харилцаа чинь бүр л нуурм тий. Тийм болохоор яг би бинийг байгаагаар нь хүлээж аваарай. Тэгээд би биндээ маш хүлээцтэй байгаарай. Тэвчээртэй байгаарай гэж хэлмээрээ.
За за. Ёстой сайхан зүйл хэллээ. Тэгээд бас яг үзикогийнхаа сая ярьсан. Үзикогийн дуудсан зүгээр үстэй. Үзико. Үзика за үзикагийн хэлсэн дээр бас нэмээд хэлэхэд бас хосын жор дээр аягүй хулсууд бас тэгдэг. Тэр хоёр хосын жорын нэвтрүүлэхдээ аягүй залуу хосуудыг оруулах юм аа. Тэм настаа нас тогтсон ёстой л нөгөөд биш 50 жил ханьсан хосуудыг оруулаач гэж хэлдэг байгаа. Гэтэ бол бит хоёрын хувьд бол хүсэл сонирхол яг л тоо ер шиг те им 10 хэдэн жил дөнгөж болж байгаа эсвэл магадгүй 5 6 жил болж байгаа тийм хосуудын жорыг сонирхыг илүү хүсдэг. Яг гэхээр тэр хосуудын жор хамгийн чухал жор байдаг. Тэр улсуудын жор зөв байж тэр улсууд чинь цаашаага 40 50 жил танилсан байгаа шүү дээ те. Тэгэхээр чин тэр 40 50 жил ханьлах болох тэр одоо яг тэр юун дээр яваа 4 5 жилийн тэр шинхэн байгаа жор биднэрт өнөөдөр хамгийн хэрэгтэй жор юм болоо гэж бид тэр хоорондоо ярьдаг байгаа. Тэгэхээр бас энийг бас тэгж их асуудаг улсууд маань энийг бас нэг ойлгороо гэдэг бас далимдуулаад дамжуулаад хэлчихье гэж. Мэдээж ингээ хүн чинь одоо чинь ялангуяа эмгтэй хүн нэг ингээд эхлээл үнэрч чахад нэг сайхан тий согоо шиг сайхан хүн байсан. Аваа суулаа, хүүхд гаргалаа, нэг дэлбэр нь тий тархална, нэг турна гэл зэн зэн ингээд зүйл болно шүү дээ. Тэр үед тэр хүн яг ям хамгийн анх тэр хүүхэд хүнийг тий яаж харсан? Яг тэр үгээр нь яг байгаагаар нь тий яг ингэж хайрласаа л гэж аяа хүсдэг байхгүй. Тэгээ яг одоо нэг турхаа арт нь харилцаад бүдүүн болсон чинь сонин санагдаад өөр турхаа өмсөхгүй харагдаад тий тэр чинь нөгөө байгаа хүн юмдаа сэтгэл хангалуун биш байна гэж миний хувьд би бодоод байдаг байхгүй. Тийм болохоор яг бүх залуучуудаа яг байгаагаар нь харилцаад байгаа зүйлд нь тий үргэлж сэтгэл хангалуун байх юм бол тий амьдрал өшөө илүү цаашаа гэж бодож байна. За наа чи бас маш том жор шүү те хосоодт маань. Хоёртаа бас маш баярлаа. Тэ бит хоёрыг уурж. Тийм ямар тэр олон сайхан хосуудаа ингэж тоолоо. Ингэж оруулж агаад маш их баярлаа. Тэгээд та хоёрын цаашдын амьдралд гизэнд нь хөрхөн мама байгаа үлээ. Байгаа штэ. Байгаа те бидээр зургийг харсаа. Тэгээ хөрхөн мама болон таарта тэрэд амьдралт нь бүр маш их том мад жаргал сайн сайхан бүхний үсэн өрөөё. Аа баярлалаа. Би бас хэлж болох юм байна. Одоо манай нэвтрүүлэг дуусах гэж байна. Одоо дууссачээ тий. Аа за за. Тэгвэл харин би нэг хоёр юм хэлмээр байна. Нэгдүгээр нь яг хаа би бас музикатаа санал нэг байна. Ер нь бол нэвтрүүлэгтээ урьж оролцсон оролцуулсанд маш их баярлалаа. Тэгээд анх дөлгөө над руу ингээд тайр маань ингээд ороорой гэхэд би бүр what юу вэ энэ одоо яг үнэн яриад байна уу гэдэг. Тэгээд ингээд яаж олоо мэдчихтийн болмол гээл те. Ер нь бол битэр гэр бүлийнхээ амьдралыг ч гэсэн нэг амир ингээд нэг ил болгоод байдаггүй л те. Тэгээд ялангуяа ийм эрэг зөв одоо ингээд мессежийг те тэр гоё хандлагыг төрүүлж байгаа тайрын одоо яг энэ нөтрүүлэхт орно гэдэг бол битэрт бол амар гоё тийм аз жавшаан тэгээд бас амар гоё баяр хөөр гэж би хүлээж авч байгаа. Тэгээд маш их баярлаа гэж тааштай хэлмээр байна. Нөгөө талаасаа гэвэл одоо энэ аварж оролцуулж байгаа зочдынхоо яг энэ нэг гаднах байдал гэхээсээ илүү те зарим хосууд зүгээр гаднах байдлаасаа одоо янз янзын юм гоё те ингээд сонирхолтой зүйл ингэж хийдгээр нөлөөлдөг байж болох юм гэхтээ тэр нэг гоё бибидээ хайрлаж байгаа тэр нэг доторх тэр хамгийн хүчтэй бөгөөд хамгийн утга учиртай тэр нандин тэр зөүлүүдийг жор болгож тэгээ ингэж баримтжуулж ингэж олон залуучуудтай мэдээлэл болгож өгж байгаа учраас энэ бол маш одоо юу ямар ч одоо зүйлээ үнэлэхгүй тийм гоё хов нэмэр тэгээ Монголын олон гэр бүлүүд энэ зүйлээс асар их одоо үр нөлөө тийм гоё одоо инспирэшн авч байгаа шүү гэж бас хэлмээр байна. За зүгээр миний хувьд бол дахиад нэг юм хэлэхэд тайлт маань бол одоо л яг хосын юм жор ихэлж байгаа шүү. За баярлалаа. Би тэр тас. За тийм нэг хөрхөн мама гарсан нэ. Тэр жорчсон. Тэгээд. За тэгэл хоёроос бас уцтаж бас нилээ их асуух л байх та тийм л. За гоё тэгээд зөндөө зөвлөх хүмүүс байгаа хөө. За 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 баярлалаа. Ингээд нэвтрүүлгээ дуусгая. За тэгээд өнөөдөр бас нэг нөгөө битэштэй болон манай одоо хосын жорыг үздэг нийт хосуудаа бас ганц бие усуд аягүй хүздэг юм байлээ. Тэр ганц бие усуудад бас ингэж тий өөрсдийнхөө
10 хэдэн жилийнхээ амьдралынхаа хосынхоо туршилгаас жороосоо нэг нөгөө хаалцсан та хоёртой баярлалаа. А тэгээ Наки маань бас уран бүтээлч хүн учраас уран бүтээлийн өндрөөс өндөр амжилт төсөө. А тэгээ Өлзикада бас хэлсэн амлалтандаа хүрээд манай Накигийн уран бүтээлийн цаашдын уран бүтээл ер нь Наки сайн уран бүтээл гарвал тэгэл тий цаана нь болоод Өлзико байгаа шүү гэж ойлгох юм байна. Тэгээ ийм байгаа байх шүү тий. Ийм гэж ойлгож дээ. Тэгэхээр одоо амжилт төсөө гэж бодож байна.